Өвчлөгчдийн насны байдлаар авч үзвэл 9 сар хүртэлх насны хүүхдүүд 20%-ийг 15-34 насны хүмүүс 55%-ийг эзлэж байна. Хэрлэн өмнө дэлгэр гашаар хэрлэн сумуудад Улаанбаархны өвчлөл хамгийн өндөр байгаа байна. Ханиадтай хатгатай хүүхдүүдийн Улаанбаархны өвчин тусгай их байгаа ба энэ нь хавсарсан өвчин болж байгаа нь өвчнийг улам хүндрүүлж байгаа. Мөн вакцинт хамрагдах насны заалт нь болоогүй байгаа бүү 0-8 сартай хүүхдүүд илүү өртдөг байгаа гэсэн мэдээллийг алтнахан өгч байна. Манай Хинтэй аймгийн хувьд бол ер нь 1 сарын 14-ноос эхлээд Улаанбаархны өвчлөл бол тэгж гарсан байгаа. За одоо хүртэл энэ өвчлөл нь бас буурахгүй үргэлжилсээр байна. За 1 сарын 14-ноос хойш манай засгаар бол нийтдээ 112 хүн Улаанбаархан өвчтөгөр хэвтэж эмчлүүлсэн байна. За энэ хэвтэж эмчлүүлж байгаа нийт хүмүүсийн маань ер нь 50% нь бол бага насны хүүхдүүд байгаа. Энэ донд болохоор 0-9 сар хүртэлх насны хүүхдүүд байгаа. За энэ хүүхдүүд маань голчлон одоо нөгөө вакцинд хамрагдах насны хүрээгүй байгаа учраас халдварт бол илүүтэй өртөж байна. За 9 сараас дээш насны хүүхдүүд маань болохоор яг вакцинд хамрагдах ёстой байсан боловч ямар нэгэн шалтгаанаар хамрагдаагүй улмаас энэ өвчин бас өртөж байна. Аймгийн хэмжээнд бор өндөр гашаар өмнө дэлгэр хэрлэн сумд нийтдээ 5 хүүхэд онгарсаар нас хүрсэн байна. Эдгээр нас хүрсэн хүүхдүүдийн 4 нь 0-8 сартай буюу вакцинд хугацаанд болоогүй байсан бол хэрлэн сумын хэрэгт нэгэн хүүхэд нь 2 настай буюу огт вакцин хийлгэгүй байжээ. Энэ хоёр настай хүүхдийн тухайд суур өвчин, түнхлэгийн мултралтай жин баг, асаргаа таруу айлын хүүхэд байсан байна. Улаанбаархан өвчний бас нэгэн анхаарал татаж байгаа зүйл нь эцэгийнхээ асаргаа сувлгаа таарахын, шим тэжээл хоол өгдөггүй, төрөлхийн биеийн байдал ядаруухан дархлаас суултай хүүхдүүд илүү өвчлж нас барах болж байгаа талаар эмч нар хэлж байгаа. Өнөөдөр байдлаар Хинтэй аймгийн халдварлын дасагт 15 хүн хэвтэн эмчлэж байгаа бөгөөд эдгээр хүмүүсийн дунд 8 сартай ихэр хүүхдүүд эмчлэгдэж байна. Мөн 15-аас дээш насны ялангуяа 20-эд насндтай ийм залуучууд бас энэ халдварт бол өртөж байгаа. За энэ маань болохоор нөгөө залуучдын маань дархлаа бас суларсантай холбоотойгоор халдварт өртөж гэнэ гэж үзэж байгаа. За энэ өвчнөөс ер нь сэргийлэхин тулд хүмүүс маань бас вакцинд хамрагдах насныхаа хүүхдүүдийг цаг тухайд нь вакцинд нь хамруулж ямаар байна. Тэгээ ханиа томооноос бас өрсөн сэргийлж авах тийм ээ. Энэ жил бол ер нь ханиа томоогийн өвчлөл бол их байсантай холбоотойгоор Улаанбаархны маань өвчлөл бас нэлээд хүнд явагдаж байгаа. Тийм учраас бас хүүхдүүдэд ханиа томооноос өрсөн сэргийлэх цаг тухайд нь вакцинд нь бол заашгүй хамруулах шаардлагатай. За залуучууд маань бас ханиа томооноос байнга өрсөн сэргийлж байх өөртөө дархлааг бас дэмжиж, дархлаагаа бас сайжруулж авах шаардлагатай байгаа. Улаанбаархан өвчний эм хамгууч одоогийн байдлаар тасалдсан зүйл байхгүй ч харин хүн нөхцөлтэй хүмүүст хэрэглэдэг зарим нэг тоног төхөөрөмж нь нэг шаардлагатай байгаалаар албаныхан сануулж байна. Харин сайн санаатай иргэдээс зарим шаардлагатай тоног төхөөрөмжийг хандуулж өгч байгаа юм байна.